Тайван бай. Бүх зүйл чинь хэв юм байна. Хэцүү гэж бодож байгаа зүйлүүд маш энгийн байна. Чадахгүй зүйл тэгээ нүр тулахаар чи битгий ай. Чадахын төлөө зүтг бүтээх боломжийг хай. Нүдэнэд нарны элчиг биеэрээ мэдэр. Зүтгэсээр би зорьсондоо хүрнэ хож миний гүдэр. Ганц амьдрах амьдрал бас залуу нар чинь хайран байна. Амьдрал үнэхэр сайхан, тийм болохоор би тайван байна. Цагийн зүй эргэж байна, цаг хугацаа үргэлжилж байна. Урдын адил наран мандгаараа мандаж байна. Яг л өчигдөр шиг өнөөдөр ч бас хэв юм байна. Маргааш ч гэсэн адил, тийм болохоор чи тайван бай. Бүх зүйлээ алдаагүй бол хойшоо суух шалтаг үгүй. Амандаа хийлгсэн хоол тийм сайхан амтагддаггүй. Үүнтэй адил болохоор амьдралаа чи өөрөө л бүтээ. Мөнхөд унтахаас өмнө өөрийн гэсэн зүйлээ үлдээ. Гарсан боломж олон ганц юм шиг болгож хараад, холын замд аялахад хэрэгтэй бүх зүйлээ зэхэж гараад очих ёстой газараа байх цагтаа хүрэхийн тулд ганц амьдрах амьдралаа жаргалтай болгохын тулд битгий сандар тайван бай. Бүдэрсэн ч битгий шантар, амьдрал бас ч гэж амархан биш. Давай ихтэй битгий шанал, энэ төгсгөл биш. Дэлхийг алган дээрээ байна гэж төсөөл. Өөртөө итгэлтэй бай, дотор байгаа зүйлээ чөлөөл. Тайван бай. Бүх зүйл чинь хэв юм байна. Хэцүү гэж бодож байгаа зүйлүүд маш энгийн байна. Чадахгүй зүйл тэгээ нүр тулахаар чи битгий ай. Чадахын төлөө зүтг бүтээх боломжийг хай. Нүдэнэд нарны элчиг биеэрээ мэдэр. Зүтгэсээр би зорьсондоо хүрнэ хож миний гүдэр. Ганц амьдрах амьдрал бас залуу нар чинь хайран байна. Амьдрал үнэхэр сайхан, тийм болохоор би тайван байна. Бүдэрч унсан ч хальтирч бас хасгаа гიშгэж чамайг шүмжилж хойш нь татаж хараа жигшиж байсан ч гэсэн их зурагшаага алхасаар бай. Хувь заяа чамайг хүртэл чинь шалгасаар байна. Толгой дээшээ бэрхшээлийн өмнө нуруу цэг зогс. Чамд худлаа хэлэхгүй доторх үнэ юу гэх сонс. Эхлүүлсэн бол дуусах эцсийг үзэх хэрэгтэй. Чадахгүй чаддаг болтлоо оролдох хэрэгтэй. Хүч чадал эр зоригоор дүүрэн залуу нас харуулсан сум шиг өнгөрөх хэдий чамд байгаа давуу тал. Хэдэн жилийн дараа хад жаргалаа одооноос бэлд. Хэзээ ч битгий бужиг заавал очих ёстой тэнд. Ганц л амьдрал тийм болохоор тултлан мэдэр. Мөнх амьдрахгүй болохоор хантлаа мэдэр. Амьдрал үнэхэр сайхан нүдээ нээгээд сайн хар даа. Мэдэрсэн бүх зүйл чинь анхных бас сүүлийн удаа. Тайван бай. Бүх зүйл чинь хэв юм байна. Хэцүү гэж бодож байгаа зүйлүүд маш энгийн байна. Чадахгүй зүйл тэгээ нүр тулахаар чи битгий ай. Чадахын төлөө зүтг бүтээх боломжийг хай. Нүдэнэд нарны элчиг биеэрээ мэдэр. Зүтгэсээр би зорьсондоо хүрнэ хож миний гүдэр. Ганц амьдрах амьдрал бас залуу нар чинь хайран байна. Амьдрал үнэхэр сайхан, тийм болохоор би тайван байна.